За тэгэхээр 7-гийн 2-ын 1 дээр санал байгаамаа. Би уг нь ажлын эсгийн гишүүн. За тэгээ надтай бас энэ хүний эрхийн формын одоо маш олон гишүүн байгууллагууд бол уулзсан. За энэ дээр бол саяын Цогтбаатар даргын хэлж байгаагаар өөр хуулинд тусгагдсан заалтыг давхар тусгах шаардлагагүй юмаа гэдэг дээр бол зарчмын санал байгаамаа. Тэгээ би бас ажлын эсгийнхэнтэйгээ яриад энэ дээр дэмжигдсэнгүү энийг эцсийн хэл цүлэг дээр ярьж хэлцэх хэрэгтэй байна. Эсвэл протокол тэмдэглүүлэх хэрэгтэй байна. За энэ ямар заалт юм бэ гэхээр 7-гийн 2-ын 1 дээр энэ гадаад улсын тусгай албад түүний халхавч байгууллага үндэсний өвнөгдлийг босниулах гэдэг ийм одоо байгууллагуудаас санхүүжилт авахыг хориглоно гэдэг. Гэтэл энийг оруулах бол шалтгаан байхгүй. Яагаад тэгэхээр энэ хууль өөрөө мөнгө угаах болон терроризмыг санхүүжилттэй тэмцэх хууль, эрүүгийн хууль, бусад бүх хууль тогтоомжуудад нарийвчлаад тусгацсан байхад энийг заавал энэ төрийн бус байгууллагууд дээр ингэж хориг тейг тавих нь буруу юмаа гэдгийг одоо энэ формын гишүүн байгууллагууд бол ажлын хэсэгт ирүүлсэн байгаа. Тэгээ энэ анхаарлыг, энэ асуудлыг бас одоо онцгой анхаарах хэрэгтэй. Нэгдүгээрт өөр хуулинд орсон, хоёрт энийг энэ төрийн бус байгууллагууд дээр өөрөөлөх бол шаардлага байхгүй гэсэн ийм одоо санал байгаамаа. Тэгээд энэ дээр бол нилээд нарийвчлаад бол бүх одоо зүйл заалтаар бол бичээд өгцөн. Өөрөөр хэлбэл бусад олон хуулийн заалттай давхардуулсан байгаа. Тэгэхээр энийг бид бусад хуулийн зүйл заалтыг давхардуулан заахгүй гэсэн энэ хуулийг зөрчөөд байгаамаа. 7-гийн 2-ын 1. Тэгэхээр энэ дээр Цогтбаатар дарга хариулт өгөх, мөнх цэцэг дарга хариулт өгөх, энэ их олон байгууллагуудтай уулзаж бас энэ санал гарсан юм л да. Энэ асуулт хариулт гэж байхгүй, энэ зарчмын зөрүүтэй санлын томьёолоор дэмжсэн дэмжээгүй үг л хэлнэ. Сая та үг хэлсэн, одоо болоо.